Тэр үесээр үнэхээр сайхан байлаа. Дээрх тэнгэр нь утаагүй чилмэххэн байлаа. Дэрэгдэх газар нь унааргүй чингэрхэн байлаа. Тэртээх тал нь хориогүй уужимхан байлаа. Тэр үесээр үнэхээр сайхан байлаа. Тал нь тэнгэр тансаг байлаа. Таантай хөрсөн сахалаг байлаа. Таван хушуу мал нь таргатай байлаа. Танай манайхан гэж маргаангүй байлаа. Жиргэлэн цоглосон алсын шилэд нь жирийн сүргийн чимэгтэй байлаа. Жирэгчиж харагдах нуурч хүрэмд нь жигүүртийн шивуудын ганганаатай байлаа. Ховорхон сайхан нутаг усанд нь минь хорогдод суусан айлууд чөөхөн байлаа. Холод чингэрлэх алсын бараад нь холилдод суусан гятад гэж үгүй байлаа. Өөрийн дараах нь ангийн буугийн хангинаатай байлаа. Үнэгэн нараас таяг нохойн гүйдэлтэй байлаа. Өлөст бишсэн замын хүнийгч өнжүүд хонуудаар зочилдог байлаа. Тэр үесээр үнэхээр сайхан байлаа. Төмөр утсан хүрээ татаадыг байлаа. Тэмээ өвхрийн сүрэг гэж алагшдаг байлаа. Тэр хол далангийн орой дээр тэмээчин хөрчин наригдаг байлаа. Тэр үесээр үнэхээр сайхан байлаа. Хорж хашаалахыг мэдгүй байлаа. Манайхан тэгэхэд сэлүүхэн байлаа. Хойшоо малаан бэлчээчгээд төлөө нурагшаан ятгадаг байлаа. Саалд шимтаад ээж минь яардаг байлаа. Сурж үсээд аав минь үрддэг байлаа. Сургал суртал гэж додомддог байлаа. Сухай дашуураар гөвддөг байлаа. Сүгдэж мөрөхийг жахидаг байлаа. Сөхөрч мөндөжлөхийг анхааруулдаг байлаа. Сүсэг биширлийг дээдэлдэг байлаа. Сүжиг итгэлийг хүндэтгээдэг байлаа. Тэр үед үнэхээр сайхан байлаа. Тэр бүхэн нь сайхан байлаа.